Бид том зүйлийн нэгээхэн хэсэг. Бидэнд өөрсдийн гэсэн дуу хоолой, түүх бий. Бидний үнэт зүйлс хийж байгаа бүхэнд минь шингэсэн байдаг. Ирээдүйн сайн сайхан бидний эрүүл мэндийн төлөө цаг үргэлж бие сэтгэлээ зориулдаг эгэл баатрууддаа баярлалаа. Бүх нийтийн эрүүл мэндийн төлөө бид хэзээд тусламжийн гараа сунгахад бэлэн. Бидний амжилтын үндэс суурь нь хамт олонны ман зүтгэлд оршдог юм. Хамтын ажиллагаа, инновац биднийг хөгжил дэвшилд хөтөлж ирээдүйг өнгөрсөнтэй холбодог. Нийгэмдээ хүргэдэг бидний дуу хоолой хүн бүрийн ялгаатай байдлыг хүлээн зөвшөөрч бүгдийг тэгш оролцуулснаар амжилтанд хүрч чаддаг гэдэгт бид итгэдэг. Бид хөгжил дэвшилтэй хөл нийлүүлэн алхаж байна. Хамтдаа өсөн дэвжиж бүх нийтийн төлөө ирээдүйг, инновацийг бүтээлцэж байна. Энэ бол бидний үнэ цэн. Бидний үнэт зүйлс, бидний.